Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Сүрээгийн эмчилгээний онцлог. Хэрв та шинжилгээгээр сүрээгээр өвчилсөн нь батлагдвал айж сандрах хэрэггүй. Учир нь сүрээгийн эсрэг эмчилгээг эмчийн зааврын дагуу тасралтгүй зөв гормоор нь хийлгэсэн тохиолдолд сүрээ өвчин төгс эдгэрэх боломжтой. Сүрээ өвчний эсрэг эмчилгээг эмч, эмнэлгийн ажилтан, эрүүл мэндийн сайн дурын ажилтны хяналтандор 6-аас 8 сар хийлгдэг. Сүрээгийн эсрэг эмчилгээний эрчимт болон үргэлжлэх шатны гэсэн 2 үе шаттай явагддаг. Сүрээгийн эсрэг эмчилгээнд хэд хэдэн төрлийн эмийг хавсруулан ууж хэргэлдэг. Учир нь зарим эм нь нян устгах үйлчилгээтэй байдаг бол зарим нь нян эмэнд дасалтай болохоос сэргийлж, нөгөө хэсэг нь ариутгах үйлчилгээ үзүүлдэг. Сүрээгийн эмчилгээнд тууштай, тасралтгүй байх учиртай. Гэхдээ эдгээр эмүүдийг өөр өвчний болон сүрээгийн эсрэг эмчилгээнд тохирсон бус тунгаар эмчийн зөвшөөрөлгүйгээр дур мэдэн хэрэглэх нь эмийн дасалтай нянг үүсгэх, сүрээ өвчнөөс ангижрах боломжоо бүрмөсөн алдах аюултай.